Саяхан хоёр хоёр харавсан хүнийг Харавсан хүн дээр үзүүлсэн. үү? Аа, за. Тий. Нэг нь 3 жил болсон байна. Өөх, за. Одоо тэгээд нэг хөл нь ийм байсан, ингээд тэнийгээд аппаратаараа. За, тэгээд гар нь ингээ энд байснаа бүр их гоё болоод одоо ингээ гадаа гараад явж байна. Оо, гэртээ гардаг байсан юм уу? Гардаггүй байсан. Тэгээ Вау. одоо бүр энэ гадаа хүүхдийн тоглоомн дээр энэ төр хөл гараа доошоо ингэж суугаад, өрөөсөөрөө ингээд бүр нэг зүгээр ингээд сайхан бүр ингэж ингэж явдаг байсан байхгүй юу. Айгуу гоё болсон. Нөгөө хоёр аппаратаараа нэгийн толгой энэ талынх нь ухаандаа баруун талаараа харсан болохоор юу юм бэ? Энэ саацалттай байгаа юм байна. Аа, за. Тэгээ одоо энийн жоохон ингээд өгвөл одоо ингээ мөр мөр энэ төр бүр ингээд өрөөсөн гарны ийм байсан. Тэгээ бүр ингээ гоё танийгээд ирсэн. Мм, Нэг нь үдэ супер. саяхан харуулсан хэвтрих. Одоо ингээд гэрлүүгээ жорлонд ороод бийсаа чадахгүй, ингээд хүнээр төсөөлж чадахгүй, доогуур ингээд юм хийдгүүлээ шээдэг байсан байхгүй. Одоо тэгсэн чинь жорлонд руугаа биесаад өөрөө хүнээр түшээд явж байна. Нэг нь. Вау, өстой баяр хүргье. Та мань ямар супер юм, гайхалтай. Тэгээд одоо нэрнүүд нь байна гэжт нь тэг тийм тийм өвчтэй. Тэр битгээл гурвалсан мэдрэлтэй хүн хүртэл гайгүй болж штэ. Эмнэлгээр гэвтээд болоогүй байгаа хүн ирж ингэж тэр халуун юунд аппаратанд ороод тэгээд бүр өвдөхгүй байна ерсэ. Эмнэлэгт байхдаа би гараад 7 хоног болоод өвдсөн байхгүй юу? Тэгээ над руу хүрээд ирсэн. Тэгсэн чинь бүр энэ халууныг ингэж тавиад л штэ, нэр ардаа тавиад л. Би тэгтээ айхтар халуунаар ягаагүй л дээ, дандаа нэг 55 мавтай байсан. Аа, болно ш, 55 эднэр бол яг сайхан тий. 60 мараа ч юм уу 65-аар хийх юм бол болох юм байна л дээ ми. Тэгээ бээлийг нь яаж ингэж яадгийг бас сайн мэдэхгүй байна гэж чинь. Бээлий жижиг цагаан уу? Өглөөлдөг нь үү? Аа. Бээлийгүй хийсэн ч болно штэ. Бээлий бээлийгүй л их ингээд ингээд тэгээд ингээд зарим нь ингээд нэг юм хурууны энэ дээр ингээд ясан ургацсан, ингээд хүзүүн дээр энэ төр ясан, ингээд яс юу ах вэ, нөгөө нэг сохоожлчаад ухаандаа нөгөө нэг миний бодлоор бол мөгөөрсөн хатгарсан байж тээ, тий. Зөөлөрч илээ шүү дээ чинь, зөөлөрч байна. Ямар мундаг юм, таастай супер. Тэгээд нэг 20 хүмүүс одоо тэгээд тэр чигээрээ бүр алга болсон. 7 сараас эхлүүлээ 5 хоног, 7 хоног, 10 хоногоор явсан улсууд одоо өвдөг мөвдөг ерөөсөө өвдөхгүй гээд ирэхээ болсон. Дандаа нэрнүүд нэг. За за. Тэгээ одоо тэр хүхрийг их ууж байна. Хүхрээ. MSM. MSM-тэй, тий, айгуу сайн ууж байгаа. Кальцийг өгж байгаа би улсууд. Тийм л байна. Сайн байна уу? Сайн байна. Тэгээ одоо өөр ганцаар болохоор ерөөсөө юм хүм захиал нэг